Ой, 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 все, значит, хай, пилок. Нашерста. Надо утром и тургит, танешта. Мы тут не сам спирит у нас. Внутри когда наши радкоен, если радкоенчи, ура, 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 ямар ямар харин ямар хараа тоо хичээд ийн гинэ чи энэ цагаан дас төгсөн байгаа нь шүү цайрэл төстэй дас төгсөн байгаа нь шүү за зэрэг үсээ энэ халууны төсөхгүй нэ а энэ халууны төсөхгүй нэ бидгээ би энэ халууны дотор байранда эсвэл яг орой үйлдвэрлэгээр явцдаг байсан болохоор энэ халуун дээрс гадуур явж үзэж байгаагүй надад амар хүн тусч юм л та. Одоо энэ халуун гэр орноос гар варгуу садагдчихид. Одоо тэгээд амдэрлж. Аа, санснаар болох штэ бам. За за, би энэ өнөөдөр илгэмж явуул манай сүүлд байдаг найз надаас үсний нөгөө ангичруулагч тэгээд тэн Гүйш түшин тэгээ мэдээс хаавсан. Утас үтэн. Оби. Тот цаара. Аа. Чи миний реклам хийхгүй аа. Хоцон. Тэгээд энийг барь явж гэнэ. Иба барьж өгөхгүй л ах юм уу? Тэгээд өөрөө л яачлаа. Тимий ах уу? Тэр энэ 500 грам байгаа хаа. Тамц грам чинь амар хүнд энэ үү? Гар ингээл удаан байж явахаар бэл гарныхаа ингээл үзүүрэс их мэдээг алдтал. Татарал. Амар. Энэ их хөтлмөрш ангирмаа. Би чиний илэмжиг Түхүй нэр хайгаа солих юм. За, бүтгээр ингэ шалгалтанда бэлдэж байна. Манай багийн зүү салчуурыг нь харалтаа маргааш онцох гэж байгаа юм. Аа, тэгж уншаад. Яа. Баярлцсан шүү дээ. Миний үс одоо юу вэ? Би ч дээ бүр өгсөндөө баг. Тэр ингэ хичээлээ хийж байна аа. Миний влог. Одоо гоё өдөр тутмынхаа влогуудыг сайхан. Энэ чинь тэтгэв юм шүү. Тэг одоо тэтгэгийг хараа чи араасаа юм аа яаш тэг татсан шүү. Энэ хоёрын бол угаан шүү. Тийм. Энд солиж оруулж ирдгүү шүү. Соли? Аа чи ч нэрээ. Жохон левлэхэд дэр солилчдаг байхгүй арай. Ми зураач хүн зураг хараад тогтооч яа. Наа инстэнтэд нэг сүлт юм яриаг. Энэ үс инсав шүү дээ. Энэ одоо юу хийчихсэн юм бэ? Энэ баг уулан гарах баха. Гуха крем. Йоо за за. Чиний кремд албатай гэлээ крем бэ гэж юу хэдий. Крем шүү. Крем биш. Крем биш. За авчлаа яха. Тантай их буур хатчих. Чи атлаа хариулт харахаа болиж бүгд нь хийчих дараа нь хараач. Би юм хийчихээ. Чотлим. Би одоо ингэж хичээлээ хийхсэн хичээл. Хийдгийвэ. Тийм шүү дээ. Наач дууслаад хийдгий чи гэсэн бол хийдгийгэр л дуус шүү дээ. Миний ойд энэ давхрууд амар ороод ах юм. Би нөгөө нэг ажиллагаан газрын хүмүүс би ингээд нүдэндээ хагалгаа хийх гэж байгаа юм уу? Давхраа хийх гэж байгаа юм уу гэдэг хэлээд байдгийг. Тэгээ би ийм амар том давхраа таах чинь яаг тэгээд байгаа гэсэн чинь солонгос хүүхний давхраа хийсэн чинь давхраа хийлгэж гэж. Мөнгө нь илэрсэн байгаа да тий.
Тэрний орнд майлгаа засуулаад сайхан ингээд ингээч ингээд наачиг ингээд юм өрслөн мөрслөлтөөс сайхан ботокс ботокс шавуулахгүй. Давхар тийш давхар хэлсэн чинь мэдрэл мод. Би бүр шок энэ. Юу ямар аим өгтэй юм бие гээд. Би өдөө энэ давхар эрүүгэл арилгах. Гэхдээ хүзүүний гоосах ингээд аамир өөр өд юм юм. Миний хүзүү ингээд аамир юм нуглаатай бүрэн амар олон туур царгасаргаад хүзүү маань амар нуглаатай болсон болохоор амар муха хөшөө харагдаад идэг би. Манай шалгалтанд маань амжилт хүсье та нар маань. Хайтээсөө.